За би хүрээд ирлээ. Одоо бид нар мөнгө соёлоо баярлуулах гээд түүний галтоог нь авьяд ирсэн байна. Буулгай. Тэхүү. Хүү шинэ багцтайгаа. Нөгөө макетаа юу? Тий, макета шинэ багцтай болсон. Эсвэл бүр ингэ дэлсээд юм тий, нэг юм сандралтай ч юм шиг. За болчихжээ. За. Та хоёр. Иша. Гэдэг нь. Нэг хорийн. Гур. Вау. Вау.